Эмээлчдийн төрөл. Тэлтэрдэг тоглогч. Аа уцлаа хойш. Уянхай тоглогч. Яагаад ингэхгүй байсан? Рэндом тоглогч. Ганц чи. Би ч үнэхээр азтай юм аа. Ялалт биш, килл хамаатай тоглогч. Би чамайг киллэг болгоно. Гүйлх юм энэ ялалт хэнд хамаатай. Би киллэг. Мэдлэггүй тоглогч. Энэ андаа энэ ийм үсэг юу юм? Надад нэг юм гараад ирлээ. Тэлтрийн тэлтэр тоглогч. Энэ хүртэл үзсэнд баяр хүрэлээ.